Чи чинь яагаад вэ? Сүр сүлдгүй үхэн царайлчихсан. Хайр дурлал асуудалтай нү аж амьдрал зүгээр байна. Аппликейшны зээлийн хугацаа тулчаад мөнгө олддоггүй баларч байна. Аа, ердөө энэ үү? Энэ бол ерөөсөө ч ердөө мөрдөө биш шүү. Чи олон юм ярьж байгаагаар найздаа туслаач. Аа, тусалж бололгүй яах вэ? Эхлээд миний найз ойр хавийнхаа таван хүнээс аппликейшны зээлтэй эсэхийг нь асуучаад буцаад хүрээд ир. Заавал эргэж ирээрэй за юу. За, миний найз аппликейшны зээлтэй юу? Тэр огоос чи хэн зээл авдیں۔ Аа. За, шаас юм аа хөгшөөн. Хоёр аппликейшны зээлтэй үзэж тараалаа штэ. Сунгах болцоо 200к байхгүй зөөй. Алгуу. А тэгвэл зайл. Хэрвээ би гэнэт үхээ шаажвал миний аппликейшны зээлийг Доржоо та хоёр төлөөрэй заа юу. Хөдөөд байгаа юм уу стам? Аппликейшны зээл авах гээд бусад цалин тэр амьдралд хүрэлцэхгүй байна өө. Би дөрвөн аппликейшны зээлтэй хүн. Чи асуугаад байхаар нэг нь ч олдохгүй төлж өгөх юм уу? Аа? Аппликейшны зээл тулчаад байдаг. Чи жаахан туслах боломж байна уу? Маргааш болзоход гоё өдөр байна лээ. За яав? Аппликейшны зээлгүй хүн чамтай таарав уу? Бүгд л ямар нэгэн байдлаар аппликейшны зээлтэй юм байна уу? Тэднийг маш их өрөвдлөө. Болдог бол бүгдд нь туслах юмсан. Ганц л эмэгтэйд байсан 100к өглөө. Зайлуул сунгалтаа хийнэ гинэ. Өөрийнхөө зээлийг яая гэж байж чи ингэхэд хэдэн аппликейшны зээлтэй юм? Нэг л аппликейшны зээлтэй шин. Юу гэнэ? Ганц аппликейшны зээл гинэ? Наа чи миний мөрөөдөл. Чи нээрээ арайчтай. Чиний найз бүхэл бүтэн хараал идсэн 6 аппликейшны зээлтэй хүн хажууд чинь зогсож байна ой. Хайран 100к өста. Ядч надаа өгөхгүй дээ. За тайвшраа. Миний дансанд 150к орчим байгаа. Тэрнээс 50 25 81 25 0 0. Ороод ирлээ. За баярлалаа. Хэрвээ найз нь бүх зээлээ дарвал буцааж өгнө. Хэрвээ би урт наславал тэр мөчийг харах байх аа. Пистач.